сайхан байна. Удаан батарч ирсэн. Ой шүү удаан батар байна. За. Шинэ жил болох гээд нэр сайхан байна бас аа. Монголынхаа айл болгоны цонхыг гоё өнгөлөг болгож игнэ. Сайхан болгоно. Энэ сайхан хотыг нэр гялцуул айчихад юу бах вэ? Найз чад нэг хэлэх. За. Энэ 9 давхарт нэг баг. Сая цонхыг угаагаад чи анзаараагүй. Нэг л уйтгарлсан. Харин өнөглсөн охин байх. Харж явахгүй буруу шийдвэр гаргахгүй бас аа. Нэг охин бүр бас үсрээ алдсан гэсэн. Манай онцгой байж байгаа очиж аварсан гэсэн шүү дээ. Тийм үү чи амьдрал ийм сайхан амьдралд юундаа гутдаг байна. Тийм шүү дээ. Манай онцгой бас мундаг юм аа. Хэдээд явах уу? Яа. Тэгэд манай бит хоёрын мэрэг юу? Бит хоёр гутаргууд байгаа. Тийм шүү дээ. Гоё шүү дээ. Энэ Монгол улсын цонхыг хэвэн гож байгаа. Бит хоёр л Huawei компани нэр юу? Spinal. Энэ хотод нэр өнгөрсөн жил их юм боллоо. Тэгсэн шүү дээ. Ямар ч их болсон доо. Баш ажиллаж байгаа юм шиг. Чи тэр нэг дууч өөхөг харлаа. Ингээл. За та бүхэндээ 15 раунд нэвтрүүлгийн 13 дахь асуулт. Та Япон улсад ширээний хүүхэн хийжсэн гэсэн тэр талаараа ярихгүй юу? Тэр тийм хамаатай юу те? Гэхдээ үзэгчдээс сонир байх. Би тэр талаар ярмааргүй. Ширээний хүүхэн гэж яг юу хийдгийг? Би харин тэр талаар ярмааргүй үгүй зөвхөн. Үгүй та яг ярьчихгүй юу? Яг хүн ер нь гадаадад ажиллаж амьдраа сурч боловсруулж байхдаа ажил хийдэг үстэй. Гэхдээ тэгэл би ажил хийсэн яасан? Яг юу ямар ажил хийсэн? Та яг юу гэж ойлгоод байгаа юм? Ширээний хүүхэн яг юу хийдгийг? Юу хийх вэ ингээл зочныгоо сайхан дайлаад будаа идүүлээд араас нь сакийн уулгаад тэгэл байдаг штэ. Үгүй та нэг л бөрөг хийдээд за та нэг дуусчих. Би дуусмааргүй. Нэг дуусчих. Би өнөөдөр дуусах гэж энд ирээгүй тхөө. Таныг олон хийх гоё дуудаа гэсэн шинэ жил болж байна. Та үзэгчтэй зориулсан нэг дуу. Би дуусмааргүй. Аяндаас шинэ жилгээд миний клипүүд зурагтаар гарan цай. Таныг дуусчих. Би дуусмааргүй. Та нэг дуусчих л да. Би өнөөдөр дуусах гэж энд ирээгүй заа юу. Би таны урилгыг хүлээж аваад энд ирсэн. Асуултанд хариулах гэж ирсэн. Та тэрний орон дээр дансандаа сая доллар хийгээд мартсан тэр хүмүүсээ дуулаад ямар балиар нэвтрэл би орохгүй юм. Та нэг хийш бас нэг цэнзүргүй яриа. Цэнзүргүй яриа. Тэр дарга ороод тийм даргыг ороход ерөнхийлөгчийг ороход тэр жингээс утсан. Танаас нэг юм асууя. За та монголчуудад яг нэг тийм усагаар мэд хэрэгтэй нэг хоёр үг хэлэхгүй юу? Тэгэхээр би Монголоо зүүдэл сэрдэг. Шинэ онд үгүй та хоёр үг хэлчихгүй эдэртэй тэргүй та орой бас монгол төмөндөө үг хэлнэ. Тийм. Нэг хоёр биш ээ уучлаарай. Хоёр яг ус агаар мэд хэрэгтэй өдний цагт яг тийм ус агаар мэд хэрэгтэй үг хэлчихгүй та? Ус агаар биш ээ яг Монголын ард түмэнд хүн болгонд хэрэгтэй яг энэ цаг үед хэрэгтэй нэг үг хэрэгтэй байна. Наригсэн. Шудраг байцгаая. Ямар гоё үг вэ? Баярлалаа танд. Ёстой гоё. Тэгэхээр таныг зарим хүмүүс бас ярьж ийн гэдэг байгаа. Тэгтээ хэцүү тийм ээ. Тэгтээ та яг өнөөдөр яг одоо ямар нэгэн тийм үйлдэл хийвэл яах вэ? Yes. Гоё юм. Залуулаг сайхан харагдчихэв. Тэгтээ би судалсан уучлаарай. Би судалдаг юм л да. Судлаад тэгээд та ингэсэн байж тээ. Наадмаар та монголчуудаа их гоё хөгжөөсөн шүү дээ. Туг тойроод гүүгээд тэгээд тэр үйлдэлээ нэг энд хийчихвэл яаж юм? Болох юм уу те? Болгүй яах вэ? Ямар гоё юм бэ? Баярлалаа танд. Ёстой гоё. Баярлалаа. Та суужвал манай цэнзүргүй яриа нэвтрүүлэг энэ хүрээд өндөрлөө. Баярлалаа. Ирэх хондоо уулзцгаая. Баярлалаа. Танд баярлалаа. Танд ч баярлалаа. Зүгээр. Яа бурхан минь дэгүүнээрээ тоглоход аюултай байна. Ямстай. Гайгүй. Угаатаа чөөр биш юм тандхад. Тэр нөгөө гүндала боёны жагаа ордод зүрлэх тэр их гоё. Би энэ хордор би ирсэн. Чи зүгээр л чи. Би арай хөрхөн байна уу? Би хөрхөн байна уу? Жолдоо. За ингээд өнөөдөр шинэ жил болж байна.
Тэгэхээр хүн болгон шинэ жилийг одоо бүгдээрээ сайхан тэмдэглэж байгаа. Дэлхийд даяараа Трамп хүртэл одоо мисс их нэртэйгээ тэмдэглэж байгаа. Би бас мисс их нэртэйгээ тэмдэглэж байна. Тэгэхээр бид нар бол би бол өөрөө Трамптай надаас бол авах юм бол их олон байгаа. Бид хоёр бол ойролцоо гэж бодож байгаа. Яагаад жижиг намаас өнөөдөр одоо мисс их нэртэй хүн одоо ерөнхийлөгч болов тийм ээ? Эхнэрээ яриад байгаа юм. Энэ шинэ жилийн нэвтрүүлэг шинэ жил ярьж штэ. Шинэ жилтэй холбоотой юм. Та өөрөө цагаараа ирчээд яа. За. Цагаараа эн чинь миний уучлаарай эн чинь миний жоохон гоцроо та болоо хүмүүс харж байгаа. За тэгэхээр юм байна. За та зүгээр та. За зөв эн чинь миний уучлаарай. Яат гээ энэ ард түмэн харах. Ард түмэн харах. Үгүй тэр хамаагүй зөө. Та ард түмэн харах. Хүмүүс хараад аль нь царайлгүй гэд бүгд харж байгаа штэ. Харах. Харах зүгээр та зүгээр эн чинь миний зүгээр та зөө. Та бүр ийш зогч шүү та хоёр. Хүн шүү. Гэхдээ та зүгээр аль нь царил хүмүүс харгалтай тийм. Гэхдээ чи ард түмэнд би бас үг хэлж энэ чи миний цаг штэ тийм. Би миний цаг чиний цаг дуусчихлаа. Та битээ чирцэг царайлаа дээ заа. Та хүнийг за тэгэхээр одоо үнэхээр за тэгэхээр одоо би эсвэл хоёул зэрэг яриа шиг. Зэрэг ууг нь миний цаг чи ард түмэн харгалтай чи. Би хэдэн цаг чилсэн яа царил үг ард түмэн би хэдэн цаг тэрхээ чамаа заалах юм бэ? Та цагтаа л ир заа юу. Би чиний ажилт юм. Би чиний ажилт юм. Би таны цагтаа л иргэсэн шүү дээ. За. Би чиний ажилт юм. Өөрөө та заа юу. Нэвтрүүлгээр гарч иж шүү. Та эсвэл зэрэг яриа шиг. Зэрэг. За ингээд шинэ он шинэ жил гэж байна. Үнэхээр гайхалтай. Миний хувьд бол үнэхээр их баяртай баяраа. Яагаад өнөөдөр би бол мисс яагаад бид хоёр жижиг намаас гарч байгаа юм бэ? Миний хувьд бол жижиг намаас одоо би хүмүүс яагаад өнөөдөр те өөр нам нэр дэвшгэ очиж байгаа. Гайхаад байгаа байхгүй юу? Одоо яагаад энэ Монголын төлөө те би өөрөөр баярлалаа. Цаг газрууд үнэхээр цас цагаар дууллаа. Монголоор байгаас ирээч уулсан. Ихэнх би бол миний хувьд өөр тэгээд за нэг үгийг хоёул зэрэг хэлчихэд хөө. Шинэ жилийн мэндэ зэрэг хэлчихэд хөө. За тэгээ. Шинэ жилийн мэнд хүргэе. Өнгөрсөн жилээр Монголоос гоё юм боллоо. Сайн боллоо. Хэлээд яах вэ? За, тийм боллоо. Манайха Олимпиад сайхан оролцсон. Наадан боллоо. Тэгсэн. Яа, за өөр чинь сонгуул болсон. Миний төрс өдөр болсон. За. Чиний хариулт 5 минуттай зэрэг болсон. Бас баяр үстэй чи. За. Тэгээ таван баяр боллоо шүү дээ. Заадаг залууч яах вэ? Энэ яах вэ бэ? Чи тэгээ миний нэг хариуг. Тэгтээ би яг шийдэ гаргаад байгаа. Чи надад гэрлэх сал тавьсан л та. Тэгтээ би хариугаа дараа хэлээ заа. Үгүй юу, оги. Хоёул юу хэлдэг? Шинэ оноо хад өгтөл та төхөө. Үгүй. Чи. Оги. Яна. Юу вэ? Яна, энэ ганцхан надад ирчихсэн. Миний араас гүдэг залуухан. Чи гачаа. Тэр чамаг энэ дугайг шарах юм бол өстө боломж юм уу? Чи явж. Хэлчихэл та хоёлаа. Үгүй болохгүй тэр их амар. Чи цохоор гачаа тэр шил угаадаг хүмүүсийн давцсан байгаа. Үгүй дамжид гарчих. За. Яасан? Чи сая хэлдэгсэн бэ? Юу хийдэг би ганцаар байсан шүү дээ. Чи хаалаа ямар удаан болох юм бэ? Юу ямар удаа гэж чи юу яг ч намайг харж чийдээ би ямар чиний аваад суусан ихлэр чи. Би олноо зээ хийчихөө. Яна миний сууд залуу миний хайртай залуу ирсэн. Одоо чи яваа. Яг уу чи цохор гарч тэнцэл угаадаг хүмүүсийн тагцсан байгаа заа юу. Энэ юм чи яах вэ? Ой. Самбай. Чи яаж нэг чи яах чинь хөө. Хамаа хөлж. Чи яах чинь хөө. Зүрийн алдаг дуудаад хөлж. Юу вэ? Наач бас юу вэ? Балаа юм бэ тань. Яах вэ? Чи юу чи? Чи өөр юу чи? Ой. За, ичүүд аяар. За, аяар хөө. Залуучууд аяар. Юу яа? Цаха юу яа? Тэнцүү яадаг. Чи талаар. Чи талаар. За ингээд наашаа гарч иж. За ингээд тэнцүү болчих штэ хэдүүл аа. За ингээд юу чи? Юу чи? Чи хайртай заа юу? Би тэр үг чи хайртай ой. Бас нэг залуу байж дөөш. Чи юу вэ? Юу юм бэ? Тамаа доош. Нөхөр юм уу? За та хоёр балгаш аа. За хоёр доош бодгоо. Өөр айлын цонхоор оруулъя. Эвдэр. Цалигдчих дээртэй байлаа залуучуудаа. Доош нэг wifi-тай айлгаа. За. За тэр дээр гаргая. За тийм.
Хэлсэн байж тээ ингэж байна. Янцтай шүү дээ. Ороо гээ. Энэ чигээ интернет рүү ороод фэйсбүүк рүү ухаараа бүр ингэ орчноо мартчихдаг байхгүй. Амиг тарьцаа байхгүй. Янцтай. За дураараа сайн чөлөөтэй. Сонгоос олж болно яаж ч болно. Чигрээд. Найз нусан дөрөв. Тэг миний найз. Болно. Үсчээд. Наад залууга 4 өндөг шараад гэлээ. Шууд хэл. Мэдээ. Нэг өндөг шараад ирж. Шууд шараад. 4 шүмний доо. Давс баг хийгэрээ. Гол нь энэ айлын Wi-Fi-ийг салгаж болохгүй. Тэгээд бүх юм болцоо. Юу санаач бач. Ихэд хат. Wi-Fi тавьж амьдрал нь үржилдэг айл баггүй юм чи. За баярлалаа. Энэ хаалгаар буучих. За баярлалаа. За амт чорлоо шүү найзууд аа. Шиноноо сайн тэмдэглээрэй. Баярлалаа. Шиноноор хоорно буцаад яг хөдөө залуусаад байна. Гой сайхан үерхэд. Яна өвдөд хэлчихлээ шүү дээ. Яна шинэ жилийн орой төрхнөө гяс 6 аваа тавьчих. Үе энэ бас хоош. Жинсоо гэж үгүй яана надад ч ээж ав мили. Чи огч өгдөө. Чи мессеж бичиж түргэн дуудаач яаш хавд. Танд гэж байна уу туслаарай. Чи өвдөд. За болоо. Сахны содо хэрэгцсэн байх шүү дээ. Юу гоосах бэ? Тэр их чи өвдөд энэ хой. Дүү чи өвдөд энэ хош. Яана. Адин хүний мататаач. Ямар сайтнаас тавьчих. Юри. Айгаас гэдэг магтаах сайт ямар хамаатай юм бэ? Өвдөг юм байна. Яна. Яг хоо. Охин чи өвдөд энэ хош. Найс аваад явах. Нэрчиг гэсэн бэ хоо. Наад төрхөө аваад явах. Заадаг. Хүний магтаах шүлгийг авч үзэх. Юу чи над битээ санаа зоорой. Би ажлаа галзуулчих заяа. Тэгээрээ минь өгч за. Шинэ жилээр төрхөндөө. За. Ямар ч амт тарцаа байхгүй. Үхээгүй юу чи? Чи яаж вэ чи? Одоо ухнаарай. Ой за чи ёстой болохгүй дүүн. Чи яаж вэ чи? Манай найз залуу намайг хайцсан. Тэгээ би одоо ухнаарай. За чи юу ухагч он солигдох чи юу яа? За чи энэ доош ингэж үсгэлээ чи тэр доор очиад юу болно гэж бодчих яа? Ястаа хүн харахын аргагүй юм болно чи. Ойлгож байна уу? Чи наад хормоо хот чинь яаж хамаг юм чи сөхөгдөөд унаад хүн харахыг тэгээ би яах юм бэ? Тэгвэл би өмд өмсөж байгаа тэгээ усарч өмд өмсөд үсрэхлэхэд доор жавхны ат шиг унаа хоёр дараа тэр цаад хожим ирээс манай найз зөвхөн өстө гинэн байж жавхны атлуугаа адил унсан мус чамшхоод уугаа ч юм уу тэгвэл би оройгоо хөнчлөн дарааж аваад тэгээ усарчихгүй хөнчлөн дараад үсрэхлэхэд хөнжилж юм тэгд тэр доор чармайн үчгөнө хэвлэл мэдээлэлээр чи гарахгүй чи яас онлайн дарж дуусахгүй бэ тэгвэл яач л та өөрийгөө гойлын палаж өмсөж аваад өсөө бурхан буурчилж мейкап хийлгэж байгаа усарчихгүй чи мейкап чи божгор болоод үсрэхэд нүрээрээ унлаа эргээ тарах юм хаслан шиг юм байж шít ойлгож байна уу тэгээ би яах юм бэ хаа юу яах юм би амьдрмааргүй байна чи ганц залуугаас болж чи болж чинь Улаанбаатаруудыг хартаа ямар олон хүн бэ энэ байшин барилга энэ гэрэл шийдэг чамд нэг хүн ондоосон байхад хайрлах олон хүн байгаа шүү дээ ах дүү найз нөхөд аав ээж ирээдүйн хан чинь хааны газар ажил төрөл хийгээд амьдраач явж байгаа чи яаж мэдвэ сурж боловсроод эсвэл цонх угааж ачаач явж байгаа юм билүү за ёстой яа та бас гоё ярих юм аа ах нь сэтгэл судлалын ангийг төгсөөгүй зүгээр сурж ийсэн би ч юм гоё юм үзүүлээ чи энэ дээр гараад зоос тэгээд за нүдэ нэрэ одоо гараа алгуурхан дэлэг алгуур за одоо тэгээд нүдэ нэ тэр энэ олон хүмүүс ямар гоё харагдаж байна яг далай шиг байгаа үз газар асгацсан сурч шүр шиг байгаа үстэй амьд явах сайхан амьдрах сайхан амьдрал бүр гоё штэ ийм сайхан байдаг гэж үнээр төсөөлж байгаагүй юм байна гоё гоё үнээр сайхан байна
Ястаа яа. Та сайх юм аа. Тийм би гэхдээ тэмүүч биш шүү. За тоглосон. Аха. Юу би чамд төхөөлөд өгөх үү? Гэлээ орлоод өгч. Гэрлүүч оруулаад өгье. Гэлээ болно шүү дээ. Тэгвэл хоёлаа өнөөдөр гоё он гарах уу? Тэгээд хамтдаа он гаргая. Солиуд муудуулаа. Тэгээ. Ямар гоё юм бэ? Дэшээ. Би чамд гисцэн үргэж ирээ заяа. Ийм гоё. Амьд явах сайхан, амьдрах сайхан, амьдрал бүр сайхан. Баярлалаа. Ямар сайхан хайр вэ? Нэр ингээд дэлхийг харах үнэхээр сайхан шүү. Хүн болгон шин ондоо хайр дурлалаар дүүрэн итгэл сэтгэлээр шин угтцгаагаарай да. Ямар сайхан өдөр вэ? Шинэ оны мэнд хүргэе. За чамд чинь юу өгье байц? Синобек. Том болоорой өсөлтийг чинь дэмжин. Өөрхөн минь. Шинэ оноо сайхан тэмдэглээрэй. Том болжээ хүргэе. Ахын баргуу гэж нөгөөтэй ч тоо. Хэсэггүй амшиг гэсэргүүтэй нэрвэ ахын нотоштой. Миний ирбэн готод байхад асар яхин өндөрлөсөн ахын наадны шагналтай. Харин чи том хоцсогтой. Нас гэдэг юм ба ахын нотоштой. Сэтгэж чадахгүй яаж чи харах вэ? Би сори хатаа дарах. Сэтгэж чадахгүй.